Амьдралын үүсэл ба дэлхийн хамгийн богино насалдаг хорон амьтан. Дэлхий дээр өчүүхэн шавьжнаас эхлээд асар том халим хүртэл олон сая төрөл зүйлийн амьтад байдаг. Эдгээр дотор хэдэн арав, хэдэн зуун жилийн эхлээд хэдхэн минут амьдардаг амьтад ч бий. Өмнө нь дэлхийн хамгийн богино насалдаг 10 амьтны талаар бичлэг хийсэн боловч зарим хүмүүс амьтан биш шавьж байна гэсэн гомдол мэдүүлсэн. Тиймээс бүгдээ энэ талаар маш сонирхолтой мэдээлэл аваад үндсэн сэдвтэ орцгоё. Энэ бол филогенетик мод. Энгийнээр хэлбэл янз бүрийн организмуудын хувьслын харилцаа, генетик болон физикийн хувьд ижил төстэй байдал, ялгаа зэргийг яг хаана эхэлж, хаана дуустдаг болохыг харуулдаг олон салаа мөчиртэй мод юм. Өөрөөр бидний мэддэг ургийн бичгтээ дүүцүүлж ойлгож болно. Ойролцоогоор 3.8 тэрбум жилийн өмнө дэлхий дээр хамгийн анхны нэг эст организм буюу анхны амьдрал үүссэн гэж үздэг. Гэхдээ бид энэ удаад тэр нэг эст организм хэрхэн үүссэн тухай эсвэл вирусны талаар ярихгүй. Учир нь вирус дэлхийн хамгийн анхны нэг эст организмтай яг ямар холбоотой болох, өмнө нь үүснү эсвэл дараа нь үүснү зэргийг бид одоо хүртэл мэдэж чадаагүй байгаа. Харин бидний мэдэх анхны нэг эст организм буюу анхны амьд биет одоо гарч буй филогенетик модонд харуулснаар яванда бактери, архей, цаашлаад эукариот гэсэн гурван үндсэн чиглэлд хуваагдсан. Бактери болон архей хоёулаа прокариотын бүлэгт хамаарах нэг эст бичил биет юм. Тэд нэг эстэ хэмжээ хэлбэрийн хувьд ижил төстэй боловч биохимийн талаас нь авч үзвэл ген, уург, хувьслын түүх зэргээр ялгаатай байдаг. Харин эукариотын хувьд нөгөө хоёроос илүү нарийн төвөгтэй бүтцтэй, цөмтэй, мөн бусад эргэтэнцэртэй мембранаар хучигдсан байдаг. Эукариот дотор бидний сайн мэдэх бүдүүлэг биетний аймаг, ургамлын аймаг, мөөгний аймаг, амтны аймаг зэрэг багтдаг. Энэ удаад бүгдээрээ амтны аймгийн талаар илүү дэлгэрэнгүй мэдж авцгаая. Миний өмнө хийсэн дэлхийн хамгийн урт насалдаг 10 амьтан бичлэгээр гарч байсан спонж, далайн залхаг, шүр зэрэг амьтад бол дэлхий дээрх хамгийн эртний амьтад юм. Одооноос 700 сая жилийн өмнө хувьслын үр дүнд дейтеростом болон протостом гэсэн хоёр том бүлэг үүссэн. Дейтеростом дотор бүх сэр нуруутан болон эхинодермата төрлийн амьтад багтдаг. Харин протостом дотор олон төрлийн хорхой, үйд хөлтний хүрээний аалз болон хавч хэлбэртэн шавж зэрэг ордог. Хэрвээ та анзаарсан бол протостом дотор ютубер түшиг ба миний таамаглал бичлэгт ярьж байсан далайн хавтгай өтч харагдаж байна. Одоо бүгдээрээ мэдж авсан зүйлсээ бяцхан жишээн дээр авч харъя. Хүн болон зүгий. Тэд хоёулаа эукариотын домайн. Мөн хоёулаа амтны аймагт багтдаг буюу хоёулаа амтан гэсэн үг. Харин хүн хөвчтний хүрээний хөвтөн амттын анги бол зүгий үйд хөлтний хүрээний шавьжны анги юм. Ингээд шавьж бол амтан гэдгийг бүгдээрээ хөлөө зөвшөрсөн байх. Энэ бичлэгээр дэлхийн хамгийн богино насалдаг дараагийн 10 амтан буюу 11-с 20 дахь амтны тухай мэдж авцгаая. Жагсаалтын 20 дугаар байр. Евразийн атаха. Евразийн атаха бол манай Монгол төдийгүй Евразид даяар өргөн тархсан хөвхөн амтд бөгөөд 55-аас 82 мм урттай, ердөө 5-аас 12 грамм жинтэй байдаг. Нуруу хэсэгтээ хар хүрэн, цээжин хэсэгтээ цайвар өнгийн үстэй ажээ. Мөн тэд маш хараа муутай учраас хоол хүнсээ олохын тулд үнэрлэх болон сонсох чадвараа ашигладаг. Евразийн атаха их хөвчлэн шавж ааз үүт гэх мэт амттар хоолдог. Тэд амьдрахын тулд нэг өдөрт өөрийн жингээсээ 2-оос 3 дахин их хоол идэх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл 3 цаг тутам нэг хорхоо идэхгүй бол өлбөрч өгөх аюултай. Гэвч тэд өвөл ичдэггүй учраас 3 цаг тутам хоол олох маш хэцүү байдаг. Тиймээс Евразийн атаха өвлийн үлрэлт өөрийн гавхны ясыг 20%, тархиа 30% хүртэл агшаадаг. Ингэснээр тэдний биеийн нийт чинь 18 хүртэл хувиар буурдаг. Үүний үр дүнд тэдний биед шаардлагатай хоол хүнсний хэрэгцээ эрс багасж, өвлийн үлрэлт амьд үлдэх боломж нь илүү нэмэгддэг. Евразийн атахан үржлийн үлрэл 4-өөс 9 сарын хооронд үргэлжилдэг бөгөөд үржилд орсноос 24-өөс 25 хоногийн дараа төрдөг. Залуу атахаа 22-өөс 25 хоногийн дотор хөхнөөс гарч ойролцоогоор 14 сар амьдардаг. 19-р байр. Чонон аалз. Дэлхий дээр нийт 2800 гаруй төрлийн чонон аалз байдаг. Тэд бараг дэлхийн хаасаггүй амьдардаг бөгөөд хөлийн тооцохгүй бол ойролцоогоор 10-аас 35 мм урттай, 30 хүртэл грамм жинтэй. Чонон аалзнууд маш сайн алсын хараатай, 3 игнээ бүхий 8 ширхэг нүдтэй. Бүх төрлийн аалзан дундаас хамгийн сайн алсын хараатай аалз юм. Чонон аалз бол аянх шиг хурдан махчин амьтад бөгөөд ихэнх чонон аалзнууд тор нэгдэггүй. Харин олзоо хөөж, эсвэл нуувчин дотроос гиндүүлж барьдаг. Мөн тэд үр удмаа бие даа хүртэл нуруунд дээрээ үүрч хамгаалж явдаг цор ганц аалзны төрөл юм. Гэвч ихэнх цулцг нь нас бий төрхөөс өмнө үхцгээдэг. Тиймээс тэд нэг дор аль болох олон өндөг гаргаж, маш олон тоогоор үржихийг ирэмэлддэг. Ихэнх чонон аалзнууд нэг жил хүртэл амьдардаг боловч, зарим төрлийн эмэгчин чонон аалз 2-3 жилийн хугацаанд амьдрах нь бий.
18 дугаар байр. Пидофрини амьенсис буюу жижигэ. Түүний нэр хэлхэд төвөгтэй учраас түүнийг жижигэ гэж нэрлэхээр шийдлээ. Жижигэ бол дэлхийд дээрх хамгийн жижиг мэлхий. Бас дэлхийд дээрх хамгийн жижиг сэр нуруутай амьт юм. Түүнийг анх 2009 онд Кристофер Остин болон Эрик Ритмер нарын судлаачид биологийн олон янз байдлыг судлах экспедицээр явж байхдаа олж илрүүлсэн бөгөөд жижигэ зөвхөн Папуа шинэ гивинэд амьдардаг. Тэд ердөө 7.7 мм урттай, маш содон мөнгөлөг өнгийн толботой, улаан хүрэн өнгөтэй байдаг. Одоо гарч буй зурагт түүнийг 1791 мм диаметртэй, Америкийн нэгдсэн улсын 10 центийн зоостой харьцуулж даржээ. Гиннесийн амжилтын номонд жижигэйг 10 миллиграмм буюу 0.1 грамм жинтэй гэж бүртгэсэн боловч өөр нэг судалгаан дээр 0.7 миллиграмм буюу 0.1007 грамм жинтэй гэж бичжээ. Мөн жижигэ маш богн насалдаг. Эрдэмтэд түүнийг 1 жил орчим амьдардаг гэж үзжээ. 17 дугаарт Мюллерийн аврах том харах. Тэд Индонез, Малайз, Мьянмар, Филиппин, Тайландд болон ойролцоох жижиг арлуудад амьдардаг бөгөөд 28 см урт бийтэй. Харин сүултэйг нь нийлээд 37 см урттай. Ойролцоогоор 350-470 грамм жинтэй. Түүний нуруу, хажуу хэсэг нь бор бараа өнгөтэй, цээж хэсэг нь цайвар өнгөтэй байдаг. Мюллерийн харах голчлон шөнийн цагаар идэвхтэй байж, элдв шавж, эмгэн хумус, газрын хавч зарим төрлийн ургамлаар холддог. Тэд хүний гар дээр 2 жил хүртэл амьдардаг боловч зэрлэг байгаль 6-12 сар амьдардаг гэжээ. 16 дугаар байр. Атлантын далайн бяцхан наймаалж. Тэд Атлантын далайд ялангуяа Карибын тэнгис болон Мексикийн булангийн далайн ёроолд 18-25 градус Цельсийн температуртай 10-15 метр гүн хэсэгт амьдардаг. Түүний биеийн хэсэг 4.5 см урт, тэмтрүүл нь 9 см хүртэл урттай байдаг. Атлантын далайн бяцхан наймаалж өндөр мэдрэмжтэй, маш сайн хараатай ухаалаг амьтад гэдгээрээ алдартай. Тэд махчин амьтдаас нуугдахын тулд жижиг нүх, лонх зэрэгт багтаж орж чаддаг. Мөн өндөр хөгцсөн пигмент агуулсан эсүүдийнхээ ачаар арсныхаа өнгийг маш хурдан өөрчилж, өнгөлөн далдлалт хийдэг. Тэгээд ч зогсохгүй урсны урсгалтай адил хурдтай хөдөлж, өөрийгөө хөдөлгөөнгүй мэт харагдуулангаа явж чаддаг гайхалтай амьтад. Атлантын далайн наймаалчнууд жижиг загас, хясаа, хавч, эмгэн хумс зэрэгээр хоолддог. Судалгаанаас харахад тэд маш богн насалдаг буюу ердөө 6-12 сар амьдардаг. 15 дугаарт орны бяса. Эдгээр шавжнууд дэлхий дээр амьдардаг боловч зэрлэг байгальд огт байдаггүй. Харин тэд гудас, даавуу, тавилга, ачаа тээш, модон эдлэл гих мэт дотор амьдардаг. Орны бяса өдрийн цагаар гэрэл хөдөлгөөнөөс нуугдаж, шөнийн цагаар гарч ирдэг. Тэд өдөртөө тавилгын ойдол, хүчигний нуглаа, захилгаан хэрэгсэл, шүрүүпний толгоо гэд бүхий л болон дохой нуглаа завсар зайн болгонд нуугддаг. Тэд дангаараа амьдарч чадах боловч дандаа бөөгнөж сүргэлж амьдардаг. Бяса дунджаар 5.5 мм урт, 2.5 мм өргөнтэй, 100 хэлбэрийн хавтгай бийтэй, бор улаан өнгөтэй байдаг. Тэд шөнийн цагаар цусаар хооллож амьдардаг. Түүнд хазуулсан тохиолдолд хууралт гарч цаашлаад харшлын урвал үүсэх магадлалтай. Тэд өндөглөж үржигдэг бөгөөд өндөг 4-12 хоногийн дараа нимф буюу залуу бяса болдог. Нимфуд хэд хэдэн үе шатыг туулж 7-9 өдрийн дараа нас бий төрж багадаа 4 сар, ихэвчлэн 6-12 сар амьдардаг гэжээ. Жагсаалтын 14-дүгээрт Лабордийн хамелеон. Энэ төрлийн хамелеон баруун Мадагаскарын намдур газрын хуурай болон навчит ой түгээмэл байдаг. Тэд эрс дэрс уур амьсгал дасан зогцох өвөрмөц аргатай, байгалийн шалгарлын хувьслын гайхалтай жишээ болсон амьтад. Лабордийн хамелеон Мадагаскарын хуурай улирал эхлэхээс өмнө үржилд орж өндөглөж амжаад бүгд үхцгээдэг. Үүний дараа тэдний дараагийн үе хуурай улирал дуустал өндгөндөө 7-8 сарын турш хөгжиж байгаад зөвхөн борооны улирал эхлэх үеэр гарч ирдэг. Өөрөөр хэлбэл өсвөлөнгийн саруудаас зайлсхийж өндгөндөө байж байгаад яг бороо орж шавч орхоо илбэгших үеийг зөнгөөрөө мэдэрч гарч ирдэг. Өндгнөөс гарч ирсэн хамлио ихэвчлэн 4-5 сар амьдардаг бөгөөд энэ бол дөрвөн хөлтөө сэр нуруутан амьтдын түүхэнд бүртгэгдсэн хамгийн богн нас юм. Гэхдээ бороо хур ихтэй жил тэд өндгнөөсөө 1 сарын өмнө гарч 6 сар хүртэл амьдрах тохиолдолч бий. 13 дугаар байранд Африкийн оюу загас орлоо. Африкийн оюу загас зөвхөн Зимба болон Мозимбикт урд тунтас багтай, докторгүй уур онцгалтай, хагас хуурай бүс нутагт төр тогтсон тогтоол усанд амьдардаг бөгөөд ойролцоогоор 6.5 см урттай жижиг загас юм. Тэдний өндөг 1 ба түүнээс дээш жил унтаа байдал чилжиж, хуурай шавар дотор борооны үдрэл эрхийг төвчээртэй хүлээж чаддаг. Ингэснээр оюу загас бороо ус багтай хуурай уур амьсгалтай, Африкийн хүнд хэцүү нөхцөлд дасан зогцож чаджээ.
Борооны удирал эхэлж тогтоол ус үүссэн үед өндөгнүүд унтаа байдлаасаа гарч жараахан болон хувирдаг. Харин жараахан ердөө 14 хоногийн дотор бэлгийн наснд хүрч чаддаг. Гэвч борооны удирал маш богино байдаг учраас Африкийн оюу заасны амьдрах хугацаа ч мөн адил богино байдаг. Тэд байгальд ойролцоогоор 1-5 сар, ихэвчлэн 2 сар амьдардаг. Харин хүний гар дээр 3-16 сар амьдрах боломжтой. Жагсаал дуусахад хүн ойртож байна. 12 дахь амьтан бол энэтхгийн цагаан ирвэхэ юм. Тэд энэтхгийн цагаан ирвэхэ гэж нэрлэгдсэн боловч үнэндээ энэтхгээс гаралтай биш. Түүнийг өөрөөр үр тарианы ирвэхэ, урдлын ирвэхэ, урт хошууд ирвэхэ, агуулхын ирвэхэ гэх мэтэр нэрлэдэг. Энэтхгийн цагаан ирвэхэ Антарктидаас босод бүх тивд халуун дулаан уур амьсгалтай газруудад амьдардаг бөгөөд 8-10 мм урттай зураг дээрх шиг улаан хүрэн болон цайвар саарал хоцолсон талвчтай байдаг. Тэд үр тарай, гоймон, будаа, хурл, хатаасан жимс, самар, халуун ногоо, далах гих мэтэр хоолдог. Энэтхгийн цагаан ирвэхэ ялгарууд картонын цаас зэргийг зажилж цав баглаа буудал дотор хооллож үржиж чаддаг тун хор хөнөөлтэй амьтад юм. Тэд өмнөх бичлэгээр ярьж байсанчлан өндөг авгалдаа хүүхэлтийн үе шатуудыг туулж нас бий төрдөг. Харин насанд хүрсэн хойноо ихэвчлэн 50 хоног амьдраад үхцгээдэг. Гэхдээ амьдрах орчны температураас хамаарч 28-300 хүртэл хоног амьдрах боломжтой. Зөвхөн энэ төрлийн ирвэхэ гэлтгүй ихэнх шавж хорхой орчны температураас хамаарч наслалт нь нэлээд хилбэлттэй байдаг. Тиймээс одоо ч танай гэрт ирвэхэ ялаа зэрэг амьдарч байвал айхах хэрэггүй. Тэд илүү урт насалж эсвэл үржиж байж болно. Сүүлийн амьтан буюу 11-р байранд орсон амьтан бол хээнцэр одоо загас юм. Тэд энэтхэг болон баруун навхан далайн бүс нутагт далайн гадаргаас доош 3-20 метр хүртэл гүнд шүрэн хатан дунд амьдардаг. Хээнцэр одоо загас ердөө 3 см урттай мөн маш богино насалдаг. Тэдний нас баралтын хувь өдөрт 8% хүрч ойролцоогоор 21-59 хоног амьдардаг. Ийм богино насалдаг учраас маш хурдан өсч үржихийг ирмэлддэг. Тиймээс им загас нэг дор 400 гаруй өндөг шахдаг. Энэ хурдстай өсөлт эргэлтийн ачаар хээнцэр одоо загаснууд өрсөлдөөн ихтэй орчинд өөрийн байр суурь олж одоо хүртэл амьдарсаар байна. Ингээд та бүхэндээ амьдралын үүсэл ба дэлхийн хамгийн богино насалдаг 20 амьтны талаар танилцууллаа. Дэлхий дээр хэдэн арав, хэдэн 100 мянган төрлийн амьтад байдаг. Тиймээс уг бичлэгт ороогүй богино настай амьтад байхыг үгүйсэхгүй. Та өөрийн мэддэг богино настай амьтдынхаа талаар коммент хэсэгт хуваалцаарай. Бүгдээрээ хамтдаа илүү ихийг таньж мэдцгээе. Их болсон байгаль дэлхий, оорцсон хурдаагүй бүхэл амьтан ургамлаа хайрлан хамгаалъя. Дараагийн бичлэгээр илүү олоолаа, илүү сонирхолтой сэдвтэ уулзцгаая. Таалагдсан бол subscribe дараарай. Мөн дуустал нь үзсэн та бүхэндээ чин сэтгэлээсээ баярлалаа.